За бидний нэстэйхт жаз дуучин энэ жид ярилцсад бэлэн болсон байна. Тань өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн мэндийг хүргэе. Тантай өнөөдөр ярилцах чад та тун таатай байна. За тэгэхээр хамгийн сүүлд Color Studio дээр буюу одоо маш одоо олон улсын чадварлаг артистууд уран бүтээлээ төлөөлдөг Color Studio-доос үзэгдэл дуугаа бас танилцуулсан байгаа. Энэ талаар ойл эхлэе гэж бодож байна. Ер нь энэ одоо танилцуулснаас хойш карьертнаас хэрхэн нөлөөлөв, туршлагаасаа олцгоё. Маш гоё туршлага байсан. Хамгийн түрүүнд тэгээд ерөөдөө нөгөө нэг уран бүтээл чинь янз янзын хэлбрээр явдаг штэ. Одоо зөвхөн аудио хэлбрээр болон видео хэлбрээр тэгээд тэрнээсээ хамаарал янз янзын үзэгчд бас байдаг. Тэгээд зөвхөн одоо YouTube дээр ч юм уу Spotify дээр ч юм уу тийм платформудаас сонсоосоо илүү бас нөгөө арай өөр төрлийн тэгээд яг олон улсын үзэгчдэд таньсан тийм алхам байсан байх гэж бодож байгаа. Тэгээд айгүй олон хүмүүс бас үзсэн байсан, тэг хурсан байсан. Тэг айгүй гоё туршлага байсан. Одоо энэ Монгол уран бүтээлч олон улсад гараад тий олон улсын тавцанд Монголын бас нэрийг гаргаж байгаа. Энэ утгаараа ер нь манай дотоодын уран бүтээлчд одоо гадаад болон улсад уран бүтээлээ төрөх боломжууд ер нь яг хэрэг юм бол лейблд хамрагдах, зам дээрээс маркетингийн үйл ажиллагаа зэрэг маш олон асуудал байна шүү дээ. Ерөөхдөө бол одоо цагт бүх юм аягүй нээлттэй боломжтой болсон юм шиг ер нь санагдаж байгаа. Заавал одоо юу гэхийн production гэхээр л заавал ингээл заавал том студид очоод ингээл заавал маркетингийн багтаа ч юм уу байх бараг шаардлагагүй. Гэтэ хүн ингээд гэртээ ч юм уу биччихдэг болсон ер нь уран бүтээлчд. Тийм болохоор сувг тийм боломжууд бол айгүй харилцан адилгүй янз янз л хувь хүн өөрөө яг ямар талаар уран бүтээлээ хийх хүсэж байгаа ч юм уу тий. Миний хувьд бол ер нь хамгийн түрүүнд хөгжмийнхөө талаар тэгээд дуулаачихын талаар айгүй их ингээд суралцж айгүй их явсан. Хэлжэд тэгээд бас хэд хэдэн сонирхолтой төслүүд дээр ингээд дуулах, хамтарч ажиллах завшаан болж исэн. Тэгээд хамгийн сүүлийн 20 оноос хойш бол яг эрчимтэй өөрхөн уран бүтээлүүдийг яг туурваа, дүүрүү, дуугаа зохиогоод тэгээд яг баг хамт олонтой хамтдаа Мюнхний залуулын лейбл болгосгүй маа гэх лейблтэй хамтарч ажиллаа. Тэгээд яг хамтдаа юмаа хийгээд яг ийм цогцсон бүтээл гарч байгаа гэсэн үг шүү дээ. Тэрэн дээр бол маш тийм өөрчлөлтийг бол мэдэрсэн. Тэр л мэдээж хамаагүй хүчтэй. Сүүлд бас нөгөө Garden гээд маш одоо алдартай олон улсын сонирхол бас одоо тэр сарынхаа хамгийн одоо онцлох цомог хин шилгэрсэн мэс л да одоо улаан гэдэг цомгороо тийм. Яг энэ цомгийнхаа талаар бас мэдээлэл өгөхгүй бас хэдэн дуу багтж байна. За цомог маань бол 7 сарын 28-нд гарсан нээлттэй хэлсэн байгаа. Тэгээд одоо бүх хөгжмийн сувгуудаар сонсох боломжтой болсон. Тэгээд айгүй удаан цаг хугацаанд бүтсэн гэх юм уу? 2 жилийн хугацаанд ирэхэдөө яасан. Аха бичлэгийн үйл явц болохоор айгүй сонирхолтой ерөөсө 5 хоногт л хийсэн. Тэгээд энэ цомгийн онцлог нь болохоор ингээд олон орны тийм 3 телевизийн уран бүтээлчд оролцсон. Тэгээд бүгдээрээ хамтдаа ингээд дуунуудыг уран бүтээлийг ингээд бичүүлсэн. Тэгээд 2 өдөр хагастай ерөөхдөө дуунуудаа бэлдээд битэд тэгээд одоо найруулгуудаа ч гэсэндээ яг нээлттэй байдлаар байлж байгаа. Ерөөхдөө дуунуудынхаа санааг ерөнхийн ингээд хэлбэрийг гаргацсан байсан мөртлөө ерөөхдөө жаазад ч бас нөгөө нэг хамгийн онцлог байдаг болохоор хүн болгоны тэр нөгөө нэг дуу хоолой ингээд орох байдаг шүү дээ. Тийм өнцгөрөө ерөөхдөө юу arrangement-удаа нээлттэй байлгаж байгаа. Тэгээд сүүлийн 2 өдөр нь яг бичлэгт орсон. Тэгээд яг үгэн дээр болоо ерөөхдөө дуунуудын үйл явц бол маш ол удаан 2 жилийн хугацаанд үргэлжилсэн. Тэгээд нээсэнд нь бол маш баяртайгаа 10 дуутаа тийм цомог болсон байгаа. Та сая нэг 3 телевизийн уран бүтээлчтэй хамтарсан гэж ер нь яг хамтрах тал дээр юг онцчилхгүй ер нь цаашдаа бас олон улсын одоо уран бүтээлчтэй хамтрах ажиллах одоо төлөвлөгөө бас байгаа. Ерөөхдөө нөгөө нэг янз янзын чиглэлээр хамтраад ажиллаад ер нь явж идэг. Эсвэл харилцаа адилгүй байдаг. Одоо жишээ нь
улаан цомог дээр Бразилийн хоёр эмэгтэй уран бүтээлч тэгээд оролцсон. Тэр бол маш бас сонирхолтой нэг тийм өнг айс байсан. Аа тэгээд одоо хамаарад одоо янз бүрийн орнуудад ч юм уу ингээд урагдаад фестивалууд дээр эсвэл сургуулийн шугамар одоо воркшоп өгөх маягаар ч юм уу тэгж явахад бол тухайн орныхоо локал хөгжимчдтэй хамтарч тоглох гэсэн тохиолдол байдаг. Аа ерөөдөө яг рекорд буюу яг цомгийн ажил дээр болохоор зэрэг тий ер нь ингээд аль хэдийн ингээд олоосон өрмөлтөлд ингээд оролцол явж байгаа. За тэгвэл 2018 оноос хойш та Герман улсад амьдарч байгаа. Тэгэхээр энэ утгаараа ер нь яг энэ хугацаандас яг Герман улсын хувьд сайн туршлагууд нас яг юу байв? Яг карьераас эхэлжсэн талаар. Тий, ерхийдээ бол Герман гэлтгүү дэлхийд аяр маш олон сайн сургуулиуд байгаа. Тэгээд миний хувьд болохоор багшаасаа болж очиж ирсэн. Хамгийн анх бол профессороосоо Анна Чеховскийгээд маш мундаг тийм уламжлалт жаз хэлбэр дээр айгуу тийм төлхөө заадаг тийм гоё багш байсан. А тэр багш дээр очиод мэдээж нөгөө нэг магистра хийх гээд жаз дуулаач гэдэг чиглэлээр сурч ирсэн болохоор шалтгаан бол хамгийн дөрөнд тэр байсан. А тэгээд очисон даруйда сурхагийн хажуугаар бас уран бүтээлээ хийгээд тэгээд тэнчэнэ клабуудаар тэгээд тоглолтоо ерөөхдөө хийгээд газрын хөгжимчдтэй мэдээж миний бодлоор зөвхөн яг ингээд герман гэж ойлгосоо илүү яг хүн хаан байх нь тэгээд ямар хүрээлэл өөртөө бий болгож чадах эсвэл ямар хүрээллийг олж чадах боломжуудыг олж чадхаас хамаарад ер нь хаанч байсан хүн ер нь гоё юм хийх боломжтой гэж бодож байгаа. Тийм. Гэтэл германы хувьд бол мэдээж хувь хүний хувьд айгүй их өөрчлөлтүүдийг авчирсан. Дуртын дуутай хослуулах тал дээр болохоор би өөрөө л анханасаа за ингээд дуртын нөө жаас хэрэг ингээд хөлчөөл гоё юм уу гэдэг юм уу. Яг тийм албаар хийсэн юм бол байгаагүй. Тэгээд хүн чинь яг уран бүтээл хийхээр дотор нь өөрөө юу байна? Тэрийгэл ингээд гаргана шүү дээ, тий. Тэгээд би өөрөө уртын дууг бас сурах боломж олджээсэн. Тэгээд манай аавын талхан бас уртын дуу ингээд дуулдаг хүмүүс байсан ч гэдэг юм уу. Тэгээд ерөөдөө дуулаачийн хувьд надад бас айгүй нууцлагдмал болоод айгүй агуу санагддаг байхгүй уртын дуу. Тэгээд тийм болохоор дуулалт маань техник ч юм уу ямар нэг байдлаар байдаг. Үлдсэн ч юм уу байдаг бах. Тэгээд джаз хөгжмөөр болохоор improvisation буюу ингээ уран сэтгэмж гаргахад хүн өөрийнхөө ингээд дуу хоолоогоор дуу хоолоо гэдэг нь зөвхөн дуу биш яг хөгжмөч хүн ч гэсэн өөр ингээсэн дуу хоолоо байгаа шүү дээ. Тэр хэсэгтээ ер нь айгүй өөр ингээсэн тийм дуу хоолоо айгүй хүчтэй орж ирдэг. Тэгээд тэрэн дээр л би уртын дууны хэм маяг надаас угаасаа гараад идэг болохоор тийм хүмүүс ерөнхийдөө ослолдог гэж айгүй хэлсэн байдаг. Тий дууга бичих тал дээр болохоор ерөөдөө англи болон монгол хэл дээр дуудаа бичдэг. Тэгээд янз бүрийн байдлаар дуунаасаа хамаарал тэгээд заримдаа ингээд зөвхөн аялгуун ингээд байж байгаа заримдаа зүгээр яг ингээд шүлэг буюу өвөн байж байгаа хүч бүтдэг ч юм уу тий. Тэгэхээр ер нь том зурглалаар наад үзсэн бол одоо жаз хөгжмийн хөгжим бол одоо моноо Монгол улсад бол илүү одоо хурцтай өрсний мэдчийн одоо нэг үе бодлоос сонсогчдын тоо ч гэсэн нэмэгдсэн. Энэ утгаараа ер нь таны хувьд яг жаз хөгжмийн салбар яг манай Монгол улсыг ямар байна? За Солонгос улсад за одоо жишээлэл аваад үзэх юм бол сүүлийн бараг 20 гаруй жил одоо хөгжүүд эхэлсэн. Тэр ер нь хөгж салбарын хөгжтэй гэж хэлж байна. Мэдээж нэлээ олон жилийн өмнөөс бол олон хүмүүс жаз хөгжмийг хамтлагаараа хийх гээд бас дуулах юм уу тий. Олон оролдлогууд болон тийм хийжсэн хүмүүс бол маш их байдаг. Яг сургалтын education-ы төвшөнд тий боловсролын төвшөнд тэгээд урт хугацаагаар орж ирсэн хөгжилд нөлөөсөн зүйл бол ялчгүй JMB буюу Get Music Club гэдэг төсөл байна. Би өөрөө ч гэсэн тэр төслийн анхны эсэлэгчдийн нэг. Тэгээд миний амьдралд ч гэсэн яг энэ хөгжмийн төслөд дамжуулж орж ирж байсан. 2014 оноос хойш гэсэн үг л дээ. Тэгээд төсөл маань ерөөхдөө консерватор дээр байрлалтай Мартин Сенгер багшийн одоо удирдлагын доор. Тэгээд хамгийн гол нь маш олон
орны багш нар болон хөгжимчүүд ингэж хөгжилээ. Тийм, солилцоо байсан гэдэг утгаараа хөгжилд айгүй бодтой нөлөөлсөн байх гэж боддтой. Тэгэхээр өнөө угаасаа ингэж хүн чинь ингэж яг ингээл онлайн ингээл сураал байхасаа илүү яг бодтоор харах, тэрийг хийж үзэх гэдэг бол ямарваа нэгэн зүйлийг хөгжүүлэхэд хамгийн бодтой тийм арга зам гэж боддог. Тэгээ яг тэр үйл явц айгүй хурдтай тохоо үед орж ирээд тэгээд бид нэр суралцчихсан одоо дуучид хөгжимчд бүгдээрээ ингээл эхний ээлж нь бол хаасаагүй ингээл гадуур ямар боломжтой газар байна тоглолтуудаа хийгээл тэгээл хүмүүс хурж үзэл гайхах нь гайхаал асуух нь асуугаал тэр чинь бас нэг юм анхаарал татчаа гэсэн үг шүү дээ. Тийм тэгээд төслийн хүрээнд ч гэсэндээ ингээд айгүй олон том том хэмжээний том big band-д зориулсан ч юм уу эсвэл ганцхан нэг уран бүтээлчийг барьж аваад гадаадын одоо гадаадын жахтад жаас өчмийн хувьд өндөр нь одоо Mingus and Charles Mingus тэгээд бид ч гэсэндээ дуучдынхаа ангиар одоо Ella Fitzgerald-ийн 100 насны төрсөдөр зориулаад хиндэ ингээ арга хэмжээ зохион байгуулчихсан ч юм уу ерхдөө ингээд хүмүүст таниулах айгүй олон талаар нь айгүй хичээжсэн гэж бодож байгаа. А тэгтээ тэр үеэс хойш бол тэгээ дараа нь би өөрөө бас нөгөө нэг сууршиж байхаа байсан. Тэгтээ ийм богнох хугацаанд одоо бүхэлд нь 5 жилийн одоо түүхтэй Fat Cat гэдэг jazz club маань бас бид нэр хамттай байсан нэг хөгжимчин маань өөрөө ингээд нэгэд тий хонгор маань нэгэд тэгээд айгүй амжилттай ингээд явж байгаад нь бол би хувьд айгүй бас бахархж байгаа. Тэгээд яг их орондоо ч гэсэндээ ирээл хамгийн түрүүнд Fat Cat-д яг гэртээ байгаа юм шиг ингээл хөөж ирээл 4 өдөр сая тоглолоо. Тэгээд хүмүүс ингээд пиг хүрч иж үзлээ. Тэгээд бүгдээрээ айгүй зорж ирсэн хүмүүс байсан. Тэгээд сонсож байгаа байдал, хүлээж авч байгаа байдал айгүй илүү нээлттэй болж байна. Нээлттэй. Тэгээд айгүй бас тийм айгүй сонирхож байгаа байдлаар айгүй итэвхтэй. Тийм санагдлаа. Ягаад энэ би үлдэхгүй гэж Тэгэхээр олон улсын хувьд жаз хөгжмийн одоо бүтээлээ төрүүлж байгаа юм хувь таны одоо дотоодын хувь яг оюуны өмчийг манай улсын хувьд яг хэрхэн дэвтэлж ажиллаж байгаа юм бэ? Маш чухал асуулт байна. Ерхидөө өмнө яг цомгийн нээлт буюу тэр оюуны өмчийг бүртгүүлэх болон түүний хянах тал дээр бол надтай ойлголт бол нэх байдгүй байсан. Яагаад тэгэхээр Монголд бол тэр яригддаг боловч яг дөрвтэй яг тодорхой тийм чиглэл нэх байдгүй юм шиг санагдсан. Аа тэгэл хүмүүс ингээд уг нь айгүй хүчээлцдэл гаргаад ингээд дуу зохиож байгаа боловч тэр нь дараа нь буцаад хид хэрэг хэмжээгээр хаана явагдаж байгаа, яаж ашиглагдаж байгаа тэр бол ямар ч хяналт жоохон одоо ямар осныг бол мэдэхгүй байх тэгээ байхгүй юм шиг санагддаг байсан. Аа тэгэд тэнд бол ерөөхдөө зөвхөн ингээд одоо лайв перформанс байсан ч гэсэндээ заавал одоо нөгөө нэг гемалиста буюу одоо ингээд заавал ямар дуу тоглосон тэгээд 100 жилийн өмнө бичгдсэн байсан ч хамаагүй тэрийгээ ингээд нэрээ өгөө тэрэн дандаа ингээд бодогдоод ингээд дэлхий даяар ингээд бодогдоод явчихдаг. Тэгээд миний дуунууд ч гэсэндээ ясаа оюуны өмчөөр тэнцээ бүртгэгдсэн байдаг. Тэгээд тэмүүд яг одоо ямар радиод тоглогдчихээн гэдэг ч юм уу тий. Тэгээд бүх юм ингээд айгу мэдээлэл нээлттэй ингээд байдаг тий, хяналттай байдаг тий. Тэр айгу надад бас мэдээж хамгийн чухал зүйл шүү дээ. Ингээд хүний хүн өөрөө уран бүтээлээж байгаа бол тэр нь шударга зарчмаар үнэлэгддэг байх ч юм уу. Аа эсвэл бас тийм цогцоллогдсон байх гэдэг бол тий. Бид өөрөө хүлээн авч хүрсэн танд маш их баярлалаа. Тэгээ цаашдын ажил амжилт хүсье. Баярлалаа. Намайг уурсанд баярлалаа.